Ховд аймгийн засаг дарга, Ховд хөхийн дэвжээний хүчит бөхчүүд, Ховд нутгийн ард иргэд, аймаг засгийн эрх чөлөө тусгаар тогтноосон орон нутгийн удирдлагууд угтан авч Алд-Тэнгэр хадаг цагаан сүүнийхэн дээжийг өргөн барьж угтан авч байна. За. За. Баяр хүргэе. За, баярлалаа. Сайхан зогсож байна. За, баяр хүргэе. За, тамхи авах. Сайхан зогсож байна. Элзээ. Атэлзээ. Тамхи. За. Миний хөөргөө. За, сайхан дахин баяр хүргэе. Сайхан сайхан зогсож байна. Сайн явж ирэв. За, сайхан зогсож байна. Сайн явж За, сайхан зогсоо. За, сайхан баяр болсон. Сайхан. Дарагдаж байна уу? За, энэ жил одоо бас дөрвөн тэгшээ тохиосон сайхан 1024 бөхөд барилдаж одоо үзүүрс Монгол улсын арслан хэмээх энэ эрхэм хүндтэй том цол хүртсэндээ баяртай байна. Нутгийн уул ус ахан дүүс минь сайхан тусч авч байна. Тус авдаг уул ус гоё тусч авч байна. Тэгээд олон жилийн минь хүч хөдөлмөр бас энэ ховдчуудын бас одоо намайг дэмжиж бас хоёргоо сэтгэлээр эдийг хүртэл дэмжсэн одоо энэ их чин сэтгэлийн одоо хүчээр бас энэ цолонд хүрлээ. Баяртай байна. Таны хувьд бол олон удаа одоо нутаг орондоо яг энэ модон аваагаар давж орж ирж байсан. Энэ удаагийн мөч бол мэдээж юутай ч зүйрлэмгүй сайхан байгаа. Тэгэлгүй яг уу одоо бүх хүний хамгийн гоё одоо бас нэг үгээр зүйрлэхгүй одоо гоё мөч байна одоо тий. Баярлалаа. Тэгээ нутгийн зан олондоо бүгд нь хайртай шүү гэж хэлмээр байна. За, баярлалаа. Ерөөлийн дуулал шиг сонсогддоо. Заншилтай Ховд нутгийн хүү.